Дээшээгээ болж өгвөл Kananaskis Peak. Parking lot нь болохоор энэ Highway 40-ийн зам. Өнөөдрийн төлөвлөгөө болохоор тэгээд цаашаагаа оргил дээгүүрээ яваад ингээд долгоод л тэгэл буух санаатай. За би юм байж явах. Өнөөдөр их бүгчим чийглэг тэгэл тэр одоо яг модон дотоороо гэсэл нэг усан холгон болтлоо хөлөрч байна даа. Модон дотоороо өгсөөл өгсүүр байна шүү, тийм ээ. Энэ шал нойтон. Модноосоо дээшээ гарчсан. Хадал явдал эхэллээ дээ. Тийшээ. Аа? Барагдахгүй шүү дээ. Одоо шууд дээшээ авираад гарч байгаа. За ингээд за сайхан харах да. Ингээд сайхан байна даа. Энэ нуруунд дээгүүр дамжаал гайгүй тийшээ гарчдээ. Хүч пик дээр гарч ирчээд ах маань нэрээ бичиж байна. Нэг иймэрхүү байна даа. Канада дээр буюу Канадын зөндөө олон хүмүүс явж байна даа.